Байнгын орон дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын засгийн газраас 2026 оны 5 сарын 21-ний өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн уур амьсгалын өөрчлөлтийн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг 2026 оны 6 дугаар сарын 10-ны өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаар хилэлцэж анхны хилцүүлэгт бэлтгүүлэхээр байгаль орчин хүн сүдэн аж ахуйн байнгын орон шилжүүлсэн. Уур амьсгалын өөрчлөлтийн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг байнгын орооны болон чуулганы нэгдсэн хуралдаанаар хилцүүлэх бэлтгэл ажлыг хангах үүрэг бүхий ажлын хэсгийг улсын хурлын дарга 2026 оны 263 дугаар зөвлөмжөөр байгуулсан бөгөөд ажлын хэсгийн ахлагчаар улсын хурлын гишүүн Болормаа бүрэлдэхүүнд нь улсын хурлын гишүүн Б Батбаатар, Н Батсүмбэрэл, С Ганбаатар, П Наранбаяр, С Одон Туяа, П Сайн Зориг, Ч Ундрам, С Эрдэнэбат нарын гишүүд ажиллаа. Ажлын хэсэг энэ хугацаанд 2 удаа мэрэгжил арга зүйн тусалцаа үзүүлэх дэмжих баг 4 удаа хуралдаж уур амьсгалын өөрчлөлтийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслийн талаар 28 саналын томьёол бэлтгэж хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслийн талаарх 3 санал төслийн бүтэц нэр томьёо хил найруулга дис дараал зүйл заалтын дугаар ишлэлийг нийцүүлж өөрчлөх 1 саналын томьёолыг хилцэн дэмжиж байгаль орчин хүн сүдэн аж ахуйн байнгын хорооны хуралдаанд танилцуулах нь зүйтэй гэж үзсэн болно. Тухайлбал, хуулийн төслийн нэр томьёоны тодорхойлолтыг сайжруулах, эдийн засгийн үр ашигтай байх зарчмыг тусгах, улс цагуур орчны хяналт шинжилгээний асуудал эрхэлсэн төрийн захиргааны байгууллага, үндэсний зохицуулагч байгууллага байх бөгөөд уур амьсгалын өөрчлөлтийн төлөв байдлын үнэлгээг жил бүр уур амьсгалын өөрчлөлтийн чиг хандлага нөлөөллийн үнэлгээг 5 жил тутам хийж үнэлгээний дүнг нэгтгэн байгаль орчин уур амьсгалын өөрчлөлтийн асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллагад хүргүүлэх, уур амьсгалын өөрчлөлийн талаарх мэдлэг ойлголтыг бүх шатны боловсролын түвшинд эзэмшүүлэх, олон нийтэд түгээн дэлгэрүүлэх, хандлага оролцоог нэмэгдүүлэх арга хэмжээг хэрэгжүүлэх, ногоон санхүүжилтийн стратегийн хамрах хүрээ, хэрэгжилтийн уялдаа холбоог илүү наривчлан тодорхойлон нэмж тусган боловсруулсан болно. Уур амьсгалын өөрчлөлтийн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдтэй холбогдуулан ажлын хэсгээс бэлтгэсэн зарчмын зөрүүтэй саналын томьёолыг та бүхэн тараасан болно. Байнгын орооны эрхэм гишүүдээ дээр хуулийн төслүүдийн анхны хилцүүлэгт бэлтгэсэн талаар ажлын хэсгийн танилцуулга болон зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хилцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.